нэг жилийн асуудлыг яриад байгаа маа. Одоо бид яг энэ танхимд 16 он сууж гаад тэр асуудлыг бол шууд одоо гэрчлэн л дээ. 15-ны 12 сарын 25-нд сонгуулийн хуулийг баталсан юм. Дамжуулж шүү дээ. Тэр хуулиар яасан гэхээр өмнө байсан тэр 6 сарын хаалтыг аваа хийсэн байхгүй юу? А тэгээд цэцийн дүгнэлт гарсан сонгуулийн өмнө сонгуулийн хууль өөрчлөсөн. А тэгэхэд бол тэр сонгуулийн хуулинд тэр 6 сарын хаалт байхгүй болсон байсан. А энэ удаа бол энэ нэг жилийн хаалтыг дараа нь тавьсан тийм биз? Дараа нь тавихдаа яг бол энэ 6 сарын хаалт бол зөв байж өшөө энийг олон улсын байгууллагын зөвлөмжөөр 1 жил болгоод за 1 жилийн дотор сонгуулийн өмнө сонгуулийн хуулийг одоо өөрчлөхө болио гэд энэ бол манай хуулийн ерөнхий зарчим байгаа байхгүй. А тэгээд цэц дүгнэлт гаргаж болно. Цэцийн дүгнэлт яг үхлээ цэц хууль зөрч гэдэг дүгнэлт гаргахгүй. Ингийн бол үндсэн хууль өөрөө зөрчигдөх байхгүй. Цэц ямар дүгнэлт гарах үхлээ за ийм асуудал чинь үндсэн хуультай зөрчиж ингэж гаргана. А тэрийгэ хуульдаа нийцүүлэн. Өөрөөр хэлбэл эсвэл жилийн дараа тэр заалт чинь цэцийн дүгнэлтийн дагуу хүчин төгөлдөр болох тийм нөхцөлөөр л байх ёстой. Өөрөөр бол бидний өнөөдрийн хүртэл энэ 30 хэдэн жил энэ арчсан тогтолцоо битсэн хуулаа мөрддөг. Энэ нөхцөл чинь байхгүй болж шүү. Та нөхөр бол та маш аюултай юм ихлүүлж байгаа байхгүй юу? Дур зоргоороо тайлбарлаад тэгээд ингээд ерөөсөө хуулийг альч өнцгөөс нь өөртөө ашигтайгаар хэрэгжүүлээ явдаг. А хэрэгжүүлэхгүй гэсэн хуулиа хэрэгжүүлэхгүй явдаг. Энэ нөхцөлийг бий болох гэдэг юм аа. Ингээд ингэхийн эн чинь бол яг өнөөдөр тайлбарж болно. Гэхдээ эн чинь дараа дараагийн шатнд эн чинь шүүх цэц одоо бүх юм ингээд нэг байдлаар явахгүй шүү дээ. А тэр үед энэ сонгуульч өөрөө эргэлзээнд орох вэ? Ингээд Монголын төрд бол үнэхээр тогтворгүй байдал шиг хэрэггүй зүйл байхгүй. Тэгэхээр хуулийнхаа дагуу та бүхэнд одоо 20 хэд 6 сарын 20 хэднэр хийдэг сонгуулаа 9 гэж наашин татсан 3 хоногоор. А тийм учраас энд ерөнхийлөгчийн За бид нар өнөөдөр ерөнхийлөгчийн 20-ийн тухай асуудал ярьж байна. Хуулийн 20 ярна гэдэг бол хуулийн үг үсэг утга агуулга үзэл баримтлыг тойрч ярьж хагаад тэгээд үнэлтээ гарах тухай асуудал. Би бас 20-ыг нэлээд сайн уншлаа. Яг хуулийн үг үсэгтэй зүйл заалттай холбоотой баг. Ерөнхийдөө ардын намыг л монгол хэлэнд байж болдог бүх муу үгээр дуудсан. Ийм утгатай л нэг материалтай танилцсан. Үндэслэл, зүйл заалт яагаад ингэж үзэж байгаа гэсэн юмуд нэг тодорхой алга. Зөвлөхүүдийн ярьж байгаар бол одоо хамгийн сүүлд цаа ядшаа хэллээ. Хууль усаар бүрдгэсэн л гэж. Хууль бус биш ээ гэдгийг өчнөө олон удаа тайлбарлчаад байхад хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийнхаа дагуу бүрдгэсэн гэдэг байхад дахин дахин энийг хэлээд байна гэдэг бол худал үгийг мянга болохоор үнэн бол сонсогддог гэдэг ийм тактикленд явагдаад байна уу да. Тэгээд энэ ерөнхийлөгчийн сонгуулийг болов бүдлэн туулах болохгүй сүлд нь үр дүнгийн хүлэн зөвшөөрөхгүй талын юмнууд л суур дэвсгэрээ бэлдээд байна уу гэж харж байна. Аливаа юмд үндэслэл гэж байх шээ. Ялангуяа хуулийн юм дээр. Би зүгээр яг энэ хоригтой холбоотой гүйчгсэн ерөнхийлөгчийн сонгуулийн хуультай холбогдуулж үндсэн хуулийн цэцээс гаргасан хууль дүгнэлтийн үндэслэл хэсгийг та нар сайн уншаад үзээрэй. Тэн дээр бүр урд нь ерөнхийлөгчээр ажиллаж байсан болон адоо ажиллаж байгаа хүмүүс ганц Баттулгын ерөнхийлөгчийн тухай асуудал биш. Дахин сонгогдох ирэхгүй гэдгийг хуулийн энэ үг үсэг агуулга илэрхийлж байна гэж бичсэн байна. Даашаа илэрхийлж байна гэж үзэхэр биш шүү. Илэрхийлж байна гэж бичсэн байна. Тэр үндэслэл дээрээ тулгуурлаад дүгнэлтээ гаргасан байна. Тэр дүгнэлтийн дагуу улсын их хурл Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн агуулгад нийцүүлээд сонгуулийн тухай хуульд оруулсан. За тэгээ энэс хойш хууль явдал бол нэгэн цаг хугацаанд тулцсан байгаа учраас одоо өнөөдөр хуулийг хэдхэн минутанд батлаад нэг хоногийн дотор тэргээ хэрэглээд энтергээл яриалаа. Хууль байгаа процесс хууль ерөөсөө зөрчөөгүй юмнууд шүү дээ. 15 хоногийн дотор хэлцэх ёстой бид нар ингээ хэлцчихэл байна. Нэг өдөр байна уу 15 байна уу тэр хоорондоо л багчвал хууль мөрдөж гин гэсэн үг. Тэгэхээр энэ зүйлүүдийг за яг аль аль талаас л одоо өөрөө өөрсний бодлоготой ярьж байгаа бол та. Гэхдээ ялангуяа энэ улсын хурлын нэвтрүүлгийг үзэж байгаа ард иргэд сонгогчд их зөв ойлгосоо. Хориг гэдэг юм дээр бол үндсэл байх шүү. Цэцийн дүгнэлтэн дээр үндсэл байх шүү. Тэрнийхээ дагуу хорго тавьсан байх шүү. Цэцийн дүгнэлт үндэслэгсэн юм дээрээ тулгуурлаж дүгнэлт нь гарсан тэр дүгнэлтэнд нь тулгуурлаад их хурл хуультай өөрчлөлт оруулсан шүү гэдэг л би зөв ойлгосоо. Яг тэрийг уншиж үзээсэй гэж бодож байна хүмүүсийг. Ил тавигдсан байгаа шүү.